Тэгээ хүрлцэн ирсэнд чи их баярлж байгаа. Тэгээд бас тийм. Ааха тэгэхээр энэхүү сэдвийг бол зөвхөн эмэгтэй хүн яриад суух нь бол одоо утгагүй хэрэг гэж би ер нь бодсон яах нэвтрүүлгээ зохион байгуулж чад. Яа тэгэхээр заавалчгүй одоо энэ сэдвүүдийн талаар ярилцж байхад эрэгтэй хүний хоолой байх ёстой юм болов уу гэсэн үүднээс одоо амрааг маань өнөөдөр урьсан байгаа. За тэгэхээр бүгдээрээ хоёр дахь залуу төрлийн болж өгтгүй залуу болох ноён цөхрөөл гэж байгаа. За тэгэхээр ноён цөхрөөлөхээр юу гэж бодогддог вэ үзэгчтэй мөн амраа? Яг нь зүгээр цөхрөл гэж бодохоор нэг өөртөө ихтгэлгүй гундуу төрлийн залуучууд юм болов гэсэн анхны ойлголт бол надад төрж байна л да. Тэгэхээр яг ямар залуу вэ гэдгийг альмаа хэлээрүүлээд. Тэгэхээр үзэгчтэй бас бидний өнөөдрийн нэвтрүүлэг бол шууд нэвтрүүлэг байгаа. Тэгээд 1968-д бидэнтэй тий холбогдоод санал бодлоо хуваалцаарай хэрвээ та ноён мөрдөгч аль эсвэл ноён цөхрөл гэсэн тий залууг таньж мэдгүй тэгээд танихыг хүсэж байгаа асуултууд байгавал бас бидэнд хандаад тий сайхан зөвлөгөө авч болох юм шүү гэдгийг бас дахин сануулъя. За тэгэхээр ноён цөхрөл гэдэг залууг би бол манай дараах дүрс бичлэг маань илүү их сайн тайлбарлах юм болов уу гэж бодчих. Тэгээ хоёлаа эргээд энэ талаар ярилцъя тэхөө. За тэгэхээр бүгдээрээ дүрс бичлэгээ хүлээн авч үзье. Ашгүй нэг юм уулзалтлаа да хоёлаа юм. Зөндөө одоо уулзалцсан гоо. Харин одоо ингэ очиход дэг ирж байгаа гэсэн. Би сонирхож ярьсан. Эцтэй хобби гэдэг явуулдаг. Яа. Харин чамаар сайн шинэ ажилчин сайн уу? Шинэ ажилтгүй амар донгүй авах штэ. Тийм. Өчигдөр ажиллаж сайсрал дараа ирсэн. Тийм үү. Нэр хэл цахалгахгүй. За дээд хараа. За тэгнэл. Тийм. Өөр сайн сайхан. Өөр юм уу дээ. Юу альж байна? Би бүр октодтойгоо бүр уулзхаа яаж нэрээ. Харин зээ. Ай. Болтой. Ингээ. Байна уу? Сайн хараа. Харин надтайгаа уулзаас ч штэ. Аха. Чи найзтайгаа нөө нэг тавшилт үзгээд явдаг юм уу? Тийм үү? Оо за. Аха. Гүгүү энд бид нар октодороо уулзж байна. Яхаа миний гэртээ сууж амарчи за. Гүгүү юу ч юм байх вэ? Аха. За. Юу? Харин дараа нь тэгээд ирээ за. Би анаатай яриад сууж штэ. Анаатай ойрт юусоо яриаггүй. Сайн сайхна. Тэр юм яриад сууж нь одоо дээгийн ан хоёртой л хэлсэн штэ. За штэ. Яс нөөдөг ч юм уу? Одоо ч юм уу? Тийм штэ. Эгэ ядаргатай юм тий. Яасан? Дандаа л нэг охин шиг ингээд ханаас яриа цаалахаар гоо ядаргатай юм. Чи бүр залахгүй байна шүү дээ. Уу яах вэ хөрх юм амар өөддөг аахгүй юу? Тэгэл яг тэгэл найздаа тоглолт үзчихсэн аахгүй юу? Өндөр тэгсэн чинь тэгээд битгээ тэр тоглолт нь хойшлогдсон гэнэ үү? Тэгээд яах юм? Одоо ирэх гээд байгаа юм уу? Харин би битгэлчихлээ. Амар жоох хөвгчих юм шиг тий нэрээ. Чи нэрээ. Бангийн хамт явж байгаа юм аа? Харин тийм ээ. Өнөөдөр автодороо байна шүү дээ тий. Харин тийм ээ. Өнөөдөр ч бүгдээ автодороо. Одоо үсээ дэг ирээ дэг чи аяг тийм дурггүй шүү дээ. Угаасаа. Гурлал угаасаа автодыг яриа хөдөлж байгаа учраас. Үзэгчдээ цагаан уул хөтөлбөрийн сэтгэлийн түлхүүр нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Бидний өнөөдрийн ярилцж байгаа сэдэв бол 5 төрлийн болж бүтггүй залуучууд. За тэгэхээр бидний өнөөдөр сая хүлээж авсан энэ хүү дүрс бичлэг маань бол ноён цөхрлийг харуулахыг эрмэлзсэн оролцсон энэ хүү бичлэг байгаамаа. За тэгэхээр энэ бичлэг дээр бид нар бүгдээр илт харлаа л та. Тэ? Одоо болохоор дахиад ноён цөхрөл гэдэг дээр дахиад нэг нэр хэлмээр санагдаад. За. Ноён дагуул. Амраа маань эндээ айгүй их сайн юм ба. Чамаар ер нь бүх нэрүүдээ хэлээ тэгэж. Ноён дагуул гэдэг нэртэй байвал. Ноён дагуул. Вау. Гоё нэр. Тэр уг нь бол
эрэгтэй хүн ч вэ, эмэгтэй хүн ч вэ ялгаагүй л нэг өөр өөрийн ертөнцтэй гэж түрүүн ярьсанчлан одоо өөр өөрийн одоо хийдэг ажил одоо тий одоо сонирхдаг зүйл байгаа. Тэгэхээр зөвхөн залуучууд маань эмэгтэй хүндээ анхаарлаа хандуулаад зөвхөн эмэгтэй хүнийхээ ханаас хөөцөлдөд. Магадгүй зүгээр эмэгтэй хүнийг яаж ийн гэж бодож одоо араас нь дагаад байгаа юм бэ? Одоо магадгүй өөр нэг залуутай уулзч ийн гэж бодоод байгаа юм уу? Эсвэл болохгүй бүтэхгүй үйлдэл хийж байгаа гэж бодож байгаа юм уу? Хэрвээ тийм болохгүй бүтэхгүй гэж бодож байгаа бол тий яагаад хамт байгаад байгаа юм бэ? Яг үнэ гэсэн асуултаас гарч ирэх хэрэгтэй. Тэгэхээр бас нэг талаас болж бүтэхгүй залуучуудын талаар ярьж байгаа боловч бас нэг тал руугаа хэтэрхий туйлширч болохгүй бас залуучуудаас өмөрч хэлэх бас. Тийм ч учраас ангаа минь өнөөдөр бид нартай хамт байгаа билээ. Тэр магадгүй зүгээр нэг төрөлхийн нэг тийм найланхаа аштай айлгүй гэмээр нэг хүн юм хэлэхээр үгүй гэж хэлж чаддаггүй. Тийм бүсгүйчүүдийг магадгүй сонгосон залуучууд жоохон азгүй байдаг л та. За, яагаад? Яагаад тэгэхээр харгүй байсан залуучууд одоо тэр нэг найланхаа зангаас нь болоод одоо тэр хар гэдэг өвчнийг одоо өөртөө хурааж идэг. За. Одоо магадгүй зүгээр үзэгчтэй сайн сонсож яваарай октода тэр тусмаа. Зүгээр альва нэг асуудал төр одоо бас нэг өөрийн гэсэн толгойтой хандах хэрэгтэй л да. Эмэгтэй хүмүүс. Тэгвэл тэгэл барыг таалцсан болгонтой ингээл найлахаатай л магадгүй зүгээр энгийн найстайгаа хүртэл одоо тэгэл учир зүггүй тэрэлдээ. Яг үнэ. Тэгэхээр бас айгүй муухай штэ нөгөө тий. Тэр хажууд нь яваа найз залууд нь хэрэгтэй. Эвгүй сэтгэл одоо төрдөг. Тийм болохоор бүх бурууг бас ганц залуучууд руугаа чихээд баймааргүй байна. За, энтэй бас санал нийлж байна. Тэгэхээр бас тэ бүсгүйгээс бас шалтгаалд юм аа. Гэхдээ бидний өнөөдөр бас ярьж байгаа сэдв бол ноён цөхрөл гэж байгаа. За тий. Тэгэхээр бүгдээрээ ноён цөхрлийг таньж мэдэхэд бас айгүй хэцүү байдаг. Нэг бодлын үгүй ээ одоо энэ бичлэг дээрээс надад хайртай учраас надтай хамт байх гээд байгаа юм тий. Надад хайртай учраас одоо намайг октодтойгоо хүртэл уулзаад яриад хөрөө сууж хахад над дээр ирээд хамт бай санаад байна гэд ирэх гээд байгаа тий гэж ойлгож магадгүй. За тэгвэл бүгдээрээ дараах дүрс бичлэгийг хүлээн авч үзье. Энэ бол бидний 3 дахь төрлийн болж үтгүй залуу байгаамаа. Энэ нь бол юу гэж бодож байна? Төрөн дөрс хальт дөрдөгцсөн байгаа. Ноён ашиглагч бүсгүйчүүдээ. Ноён ашиглагч. Ноён ашиглагч бол одоо баг бидний одоо тий үерхэж болох эмэгтэй хүний хувьд тий болдож болох хамгийн одоо муу залуу гэх үедээ тий тэгээ хамгийн сонин зүйл нь бүсгүйчүүдээ болон залуучуудаа болон амраа. Ноён ашиглагчийг таньж мэдхэд бүр хамгийн хэцүү. Энэ 5 төрлийн залуучуудаас таньж мэдхэд айгүй хэцүү байдаг. Яагаад тэгэхээр ноён ашиглагч бол ухаалаг, уран цэцэн, ухаантай тий царайлаг, гой хувцалдаг, танд хайртай юм шиг таныг байнга магтжээдэг, дүр үзүүлдэг тий айгүй тийм одоо залтай гэхүүтэй тий. Тэгэхээр бүгдээрээ энэ хүү бидний саяны хэлсэн бүх зүйлүүдийг дараах дүрс бичлэгээс хүлээн авч үзье. Хоёлын цух уу? Тэгэл та. Хоёлын цуч. Ярих юм байна хоёул. За. Хичээл чинь сайн уу? Юу вэ? Хичээл сайн. Хичээлдээ яваал. 7 хоног гэртээ ганцаар амьдрал. Тийм үү. Тийм билүү? Яагаад илээ? Юу лээ? Аав ээж хоёр гадаад руу томилтоор яваад. За. Тэгээд 50,000 төгрөг үлдээж явсан. Тэгээд 50,000 төгрөг 7 хоног дотор юу болох вэ? Тэгэл мөнгөгүй хэцүү л байна. Тийм үү. Өсөөд байна. Яас минийар өсөд байгаа юм уу? 7 хоног л билүү болоод ирлээ. Тийм үү? Нэрээ. Нэрээсөө маргааш харна. Эхний пара таслаад нэг юу сэтгэл судлалын хичээл орно ш. Тэрийг таслаад тэгээд харин чамд нэрээсээ өсдөг гарынхаа цөөн хийдэг. Заа. Нэрч болно штэ яраа. Хичээлтэн бол яах гэсэн хэрэггүй болоо яах гэсэн. Үгүй харин чамдаа угаасаа нэг цөөн ийм ингэж ярьсан байсан штэ. За. Тэрийгэл маргааш биелүүлчих. За. Яста гоё өөхтэй, тостой кетчуп дээр нь хийж байгаа л зүүн цууч гээ заяа. За. Жил шүүж байгаа яах вэ? Болъё. Бас өөр нэг бас хэцүү юм байна. За. Аав ээж өөрөний 50,000 төгрөг үлдээж явс 7 хоног дотор хоол аваад идчихлээ. Тэгээд бас оюутны хэрэгцээ гэж бас байх юм аа. Тийм шүү нэрээ.
Яах вэ? Манай найзууд бас мөнгөгүй л гэдээсэн. За юу л хайртан ч одоо тэгээд мөнгө би агуусаа бас оюутан ядуу юм болохоор хайрт нь юу аах вэ? Хэрэггүй. Би бас найзуудаас мөнгө авчи. Тгүү. Үгүй бас хайртан жоохон мөнгө гэж би хараадах. За юу ч гэсэн 4-7 хоногт ээж надаа нэг хоолны мөнгө гээд өгсөн би хараадах юм. Хайрт нь бол ингээд нэг 20,000 төгрөл энэ дөө миний хайрт энийг аваад тэгээд дараа нь шатлаараа л өгчихгүй юу дөө. Болно. Миний хайр угаасаа юм хэцүү байдал та нь яаж зүгээр ах вэ? Миний хайр энэ дэлхийн хамгийн сайн найз охин шүү. Баярлалаа. Тийм үү, нэрээ юу? Нэрээ үнэ. Үнэхээр сайхан хоол идэг. Хамж гоё хоол идэг шүү. Маргааш уулзсан зү тээ. Уулзсан штэ. За маргааш би харин угаасаа нэг цувингаа хийж өгтөө. Тэгээ хойлоо оройн кино үз. За. За. Үзэгчтэй сэтгэлийн дэлгүүр нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Өнөөдөр та бүхэнтэй сэтгэл зүйч Алмаа болон Амраа маань өнөөдөр болж үтггүй 5 төрлийн залуучуудын талаар ярилцж байгаа. За тэгэхээр бидний сая үтсэн бичлэг бол ноён ашиглагч гэж байгаа. За тэгэхээр ноён ашиглагч гэхээр баг нэрэндээ тий тохирцсон л. Тохирцсон угаасаа тодорхой тий. Тэгэхээр энэ дээр нэмж хэлчих юм байна уу? Яг зүгээр ноён ашиглагчээс гол шинж тэмдэг нь бол ерөөсөө л өрөвдмөр байдал. Ерөөсөө ямарваа нэгэн хэлбэрээр өрөвдүүлэх тий. Тэгэхээр хайрлах, өрөвдөх хоёр гэдэг бол хоёр өөр ойлголт гэдэг бас ялангуяа бүсгүйчүүд маш сайн ойлгох. Бүсгүйчүүд сайн анхаараарай. Хайрлах, өрөвдөх хоёр бол хоёр өөр юм шиг. Тэгэхээр хайрыг хайрлах ёстой болохоос биш, хайрыг өрөвдөж болохгүй. Тэр хэрвээ та хэн нэгнийг өрөвдөж хайрлаж байх юм бол тэр бол цаашдаа амжилттай одоо хайр биш байх болно гэдэгт бол би 100% итгэлтэй. Яа тэгэхээр сонсоход бас хэцүү байх л да. Тэгэхээр энэ хүн нэвтрүүлэг байд бид нар одоо бас ингэж болохгүй, тэгж болохгүй, тэр залуу ийм тийм гэж хэлээд байж магадгүй боловч үзэгчтэй тий бас аль болох таны амьдралыг тий бас дээшлүүлэх тий бас тань зөвлөгөө өгөх, таны дотны харьцааг жоохон ч гэсэн сайжруулах үүднээс ийм зөвлөгөө өгж байгаа юм шүү тий бид нартэй заавал 100% одоо санал нийлэх тэ албагүй гэдгийг одоо бас дахин сануулъя. Тэгээ хэрвээ та бүхэнд одоо бидэнтэй хуваалцах санал бодол байгаа бол бидэнтэй шууд холбогдож болно. 1968 гэсэн дугаараар бидэнтэй холбогдоорой. Тэр бас нэг нэмэлт зүйл юу вэ гэхээр магадгүй эмэгтэйчүүд аливаа зүйлийг жоохон мөнгөөр шийдэх дуртай байдаг юм болоо да. Ялангуяа орчин үеийн эмэгтэйчүүд магадгүй ялангуяа Монголд. Тэгэхээр өнөөдөр л тэ одоо юу вэ? Аав ээж нь гадагшаа яваал те. Хэдэн төгрөг бол тэгэл. Тэгэхэд яагаад одоо юу гэдэг нь 20,000 төгрөгөөр хоол аваад ичээрээ гэх оронд өөрөө яагаад хамт байж хагаад хоол хийж өгч болохгүй. Тэгэх юм бол илүү одоо таарын харилцаанд илүү гүн гүнзгий дулаан уур амьсгал мэдрэгдэх юм шиг. Тиймэрхүү зүйл төрж байна. Тий, сайн ч гэсэн энэ бичлэгээс одоо би үзэж байгаа байхгүй юу? Хамгийн одоо гол те бас үзэгч бүсгүйчүүд болон залуучууд анхааруулах нэг зүйл те тэр залуу маань найз охиноосоо мөнгө гуйгаагүй гэдгийг та бүхэн сайн харсан бах. Найз охинд өөрөө төрөвчөө задлаад мөнгө гаргаад өгсөн байгаа шүү дээ, тий. Тэгэхээр тийм болтол нь танаалдж байгаа нэг ясандаа тий. Толгойн тархийг нь угааж байгаа тий. Тэгтэл энэ охиноос хэрэг өөрөөс нь асуух юм бол хизээч манай найз залуу бол ноён ашиглагчтэй намайг ашигладаг гэж ерөөсө боддггүй байгаа. Тэгэхээр маш олон охтууд тий бас маш олон бүсгүйчүүд өнөөдөр одоо ийм алдаа гаргаж байгаагаа мэддэггүй юм аа. Тийм учраас энэ нэвтрүүлгийг хийгээ те та бүхэн бас анхаараарай бүсгүйчүүдээ өөрийнхөө те амьдралаа те болон залуу насаа болон үзэсгэлэнгээ ийм хэрэг